одоогоос 20 орчим жилийн өмнө электрон жад инхпрүв гэж нэгэн хүү алдаршиж байсныг та санаж байна уу? Одоо тэр хүү хаана юу хийж байна вэ? Сайн байна уу? Намайг их тайван их бүрүү гэдэг. За, миний хувьд 10 жилийн програмыг 4 жилийн хугацаанд дүүргэж 12 настайд дунд сургуулаад амжилттай ангилсан дүүргэсэн байгаа. Миний ингэж одоо дунд сургуулаад төгссөн нь бусад хүүхдээс илүү ухаантай ч юм уу, эсвэл илүү өндөр IQ-тай гэхээс илүүтэйгээр суралц харуулаа зөв болсон болов уу гэж бодож явдгийг. 2012-оос 14 онд боловсролын сайдын зөвлөх, 2014-оос 16 онд боловсролын хүрээлэнгийн захирал, 2014 онд боловсрол судлалын доктор хамгаалсан. Юс Эрдэм дунд сургууль Сураад Цэгэмэн онлайн сургалтын системийг үүсгэн байгуулсан. Би чинь анги алгасаад алгасаа суралцаа явуулчихсан. 12 настай та дунд сургуулаа төсчихсэн болохоор манай сургуулийнхан маань намайг электрон жад гэж очилдаг байсан. Тэгээ тухайн үед ч гэсэн сонио эвлэлээр электрон жад 12 настай та дунд сургуулаа төслөө шүү дээ гэд сонио эвлэлээр бас зөндөө гарсан. Эргээд бодохны сурц харгуулаа зүг болсноор дараа чи илүү олон одоо амжилттай алхмуудын эхлэл бол надад нэгдсэн гэж бодож явдаг. Тэгээ ийм ч учраас илүү олон хүүхдийг өөрийн сурц харгуулаараа сургаж, илүү ирээдүйдээ илүү гэгээлэг, илүү босролтой залуу үеийг бэлтгэхийн тулд өнөө хүртэл багшлсаар явна. За, миний би 2001 оноос хойш хичээл зааж эхэлсэн байна. Хичээл заахдаа дандаа л математикийн хичээлийн хоцрогдолтой хүүхдүүдтэй ажилласаар ирсэн. Тэгээ тэр үе чинь болохоор одоо бодохоор 12 3 настай хүүхэд хичээл зааж эхэлсэн байна. Тэгээ нэг мэдсэн чинь одоо ингээд 20 жил дандаа хоцрогдолтой хүүхдүүдтэй ажилласаар 20 жилийн туршлагатай болчихсон байна. За, энэ 20 жилийн хугацааны одоо багшлсан энэ одоо туршлага дээрээ үндэслээд ер нь хинч бийтан сурцах боломжтой Сураадцэг юм нэгэд онлайн захим сургалтын системийг нэвтрүүлээд байна. За, энэ захим сургалтын системээр хинч бийтан суралцах боломжтой хоцрогдолтой хүүхэд хоцроглосо богино хугацаанд гарч, за, хоцроглоггүй хүүхд бол илүү цаашаа гүнзгийрэн суралцах бүрэн боломжтой. Энэхүү систем нь миний өөрийн суралцах арга барил болон мөн програм хангамжтай хослуулан хүүхэд өөрөө суралцах системийг бүрдүүлснээрээ хүүхдүүд бие даах, за, мөн илүү төвлөрөх юм боломжтой үн нь одоо маш үр дүнтэй байгааг олон сурагчид дээр харж байгаа. Ялангуяа хоцролттой хүүхдүүд одоо математикийн хичээл дургүй сурагчид маань илүү өөртөө итгэлтэй, би одоо бодлого бодож чаддгийм байна гэж өөртөө илүү урам зоригтойгоор суралцж байгаад миний би маш их баяртай байгаа. За, энэхүү боломжийг бол бусад хүүхдүүдэд олохын төлөө миний би хичээнгүйлэн ажиллаж байна. Бид математикийн хичээлийг хийж байхдаа мартацдаг. Тэгээд сэргээ санаа ихээр заавал багшаас асуух, хуучин тэмдгэрээс өгөх, номоос харах зэрэг юм зөвлөсдөг. Тэр нь бидэрт их түртдэг. Бид заримдаа хэрэгтэй зүйлсээ шалж чаддаг. Харин сурацгийн юм нь бол алдсан л бол ухарж бидний марцсан бодлогыг сэргээн сануулдаг. Сэргээн сануулсныхаа дараа алдсан бодлогоо өргөжүүлэн болж олно. Иймд бид чадахгүй бол ухарж, чадвал урагшсаар нэг л мэтгэд тэр сэдвийнхаа ард гарч чадсан байдаг. Энэ бол сурацгийн юм бидэнд өгсөн гол зүйл үлээ. Тэгээ ер нь одоо та бүхэн бас гайхаж магадгүй.
яаж явж байгаад ер нь ингээд энэ баг насандаа сургуулаад өгсч юу гэд. За миний хувьд бол өдөр болгоно нэг цагийг тотмол хичээл хийхдээ зарцуулдаг байсан. А тэр нь болохоор 365 хоногийн 365 өдөр. Нөгөө цагаан сар, баяр наадам, шинэ жил, төрсөн өдөр гэлтгүү маш олон ингээд баяруудаар хүүхдүүд амарчдаг. А миний хувьд болохоор өвдөж байсан ч гэсэн өдөр болгоно нэг цагийг тотмол хичээл хийдэг байсан. Тэгээ эргээд ер нь амжилттай сурахын гол үндэс нь бол тогтмол дадлага юм байна гэдгийг одоо тухайн үеэс бол ойлгож эхэлсэн. Тэгээ ганц одоо онц сурдаг хүүхдүүд математикт сайн хээс илүүтэйгээр ер нь бүхий л хүүхдүүд математикт амжилттай сайн суралцаасаа гэж би дотоороо хүсэж явдаг. Энэ ч ер нь боломжтой юм. Тэгээ миний өөрийн 20 жилийн туршлага дээр би өдөр бүр туршсаар байна. Энэ ч одоо үр дүнтэй амжилттай хэрэгжиж байна. Хүүхдээ хүүхдээ шалгалсан бөгөөд Монголын нэгт математикчд физикчдийн анхаарлыг маш их татж байгаа маа. Их бүрвийг анд найз нар нь электрон жаал хэмээх хөөрхөн дууддаг. Тэр ч байтугай өөртөө зориулж шүлэг хүртэл зохиосон байна. Хурмастаас гаясан ухаан хөвлөгөн жаал заяажээ. Ад завшаан бидний данагдвал аяаслаг ухаанд жаалтай авчирна. Та бүхэн чинь сургалтын системийг танилцуулж байгаад таатай байна. Ингээд надтай хамт онлайнаар суралцахыг урьж байна.